Сайн байцгаана уу? Өнөөдөр дотор хүүхдийн бясалгалаар 3 нас руугаа очицгоё. Нүдэ ханиарай. Баярлалаа. Амьсгалан аажуухан гүн аваарай. Ой гаргаарай. Амьсгалан хамраараа аажуухан гүн авч амаараа гаргая. Дахиад амьсгалан авч гаргаарай. Таны бүхий л бие тайвшир суларч байна. Толгой, нүүр, хацар, шанаа, хоолой, хүзүү, мөр, гар, боглов, гарын тэн бүхий л хурууны үзүүрүүд тайвширч байна. Таны цээж тайвширч байна. Ходоод гэдэс тайвширч байна. Нуруут нь тайвширч. Таны бие эргэтэн бүгд тайвширч байна. Гуй хоёр хөл тайвшир суларч байна. Ингээд Тэнгэрлэг ариун дээд сүвдэн талархъя. Агуу дээд бидэн талархъя. Ариун өвөг дээдсдэн талархъя. Сүнсний хөтөч та нартаа талархъя. Энэ бясалгалыг үр дүнтэй болгож биднийг хамгаалж хайрлаач. Амьсгалан уртаар гүн авч гаргацгаая. 3 1 2. Таны өмнө 3 настай амьдарч байсан тэр хаалган түүнийг онгойлгоод ороорой. Ингээд өөрийнхөө 3 настай хөөрхөн биеийг олж харах болно. Тэрээр юу ч хийж байж магадгүй. Хот хот инээж магадгүй. Тоглоомороо завгүй тоглож байж болох юм. Аль эсвэл ширээндээ суугаад хоолоо ч идэж байж болно. Ээжийнхээ үр дээрээс хилж болох юм. Ингээд ойртож очоорой. Түүний хажууд нь очиж тэрмээр байвал тэрвэр. Аль эсвэл илмээр байвал ил. Ингээд түүнтэй ойрт дотнолж түүний юу мэдэрч байгааг мэдэр. Түүнд өөрийгөө ямар их хайртайг. Түүнд ойр дотны хүмүүс нь хайртай, ямар их хайртайг. Бүхий л хүмүүс тэднийг түүнийг өөрөө өөрсдийнхөө хайраар хайрладаг гэдгийг нь хэлээрэй. Мөн тэрээр амар амгалан хамгаалагдсан мэдрэмжийг авах болно гэдэгт хэлээрэй. Мөн чи түүнд хайртайгаа хэл. Түүнийг үргэлж хамгаалж явна гэдгийг хэлээрэй. Түүний нүд рүү харж хайрын харцаар түүнд харж хэлээрэй. Ямар их хайртай. Тэр ямар их үзэсгэлэнтэй. Тэрээр ямар сайн хүүхэд болохыг хилээлгэсэн бүхий л сайхан бүхнээ хэлээрэй. Ингээд тэр хүүхэд танаас ямар нэг юм нэхэж болно. Тантай хамт ямар нэг юм хийхийг хүсч байж болох юм. Тэр болгоныг нь биелүүлээрэй. Тэр үедээ Хэлий гэсэн бүхий л сайхан зүйлийг тэр хүүхэдтэй хэлээрэй. Түүнийг тэвэрч авч өмсөж болно. Ийлж болно. Түүнд ямар ч байсан өөрийгөө ямар их хайртай, түүнийг ямар их хайрладаг, үргэлжийн хамгаалах болно гэдгийг хэлж тайвшруулаарай. Тэрээр ямар болж байна? Хэлсний дараа чинь ямар үйлдэл гаргаж байна? Аз жаргалтай байна уу? Тайвширч байна уу? Тэрнийг нь анзаараарай. Ингээд тэр хөөрхөн хүү өөрийгөө хэлий гэсэн бүхий л сайхан зүйлсээ хэлээд дахиж ирнэ гэж хэлээрэй. Түүнд ямар их хайртайгаа, тэрээр ямар их хамгаалтанд, хайр халамжинд байдгийг хэлээрэй. Ингээд өөрийн биедээ дараа ирнэ гэж хэлээд хаалга руу яваарай. Ингээд хаалгаар гарч ирлээ. Тэнгэрлэг агуу хүчтэй нь талархъя. Ариун дэд өвгдээцтэй нь талархъя. Дээд биетэй нь талархъя. Сүнсний хөтөч та бүхэндээ нь талархъя. 3 2 1 Та эргээд ирлээ. Бие мэдрээрээ хөл гараа хөдөлгөөд нүдээ нээж болно. Баярлалаа.